Асуулт хариулттай шашны талаарх мэдлэгүүд. Раб эзэн чинь хэн бэ? Аллах. Чамайг хэн бүтээсэн бэ? Аллах эзэн бүтээсэн. Чиний хэн бол албат вэ? Би бол Аллахын бол. Бид хаанаас ирээд хаашаа явах вэ? Бид Аллахаас ирсэн, буцаад Аллахад очих болно. Бид юуны төлөө бүтээгдсэн бэ? Аллахад албат байж ибадат үйлдэхийн төлөө бүтээгдсэн. Бол албатан үүрэг нь юу вэ? Аллахад ибадат үйлдэж, түүний элчид дагаар орж Аллахын шашин болох исламыг газар дэлхийд тарааж мөн өөрийн биеэр амьдралынхаа уршид мөрдөгийг хэлнэ. Бид хэдэнээс эхлээд мусульман бэ? Qalu bala. Qalu балагаас эхлүүлээд мусульман. Qalu bala гэж юу гэсэн үг вэ? Агуу Аллахын дэлхийн ертөнцийг бүтээхээс өмнө өнгөрсөн болон ирээдүйн бүх хүмүүсийн сүнсийг бүтээсэн гэдэг тийхүү бүгдийг нь өмнө дуудан. Элесту бироббикум. Би та нарын эзэн биш гэж үү? Хэмээн асуугаад сүнснүүд хариудна. Тийм ээ, та бод бидний эзэн хэмээж зөвхөн танд албат байж мөн зөвхөн танаас л тусламж хүсэх болно хэмээн амласан гэдэг. Энэхүү ярилцсан үеийг Qalu bala гэж хэмээн нэрлэдэг. Аллах хэд бэ? 6. Чиний шашин юу вэ? Ислам шашин. Сударчин юу вэ? Куран Кэрим. Киблэ чинь ариун Кабе. Бид хэний үр сад? Гэгэн Адем. Бид хэний уммет вэ? Гэгэн Мухаммед саллаллаху алейхи вассалам. Түүний эцгийн нэр хэн бэ? Абдуллах. Түүний эхийн нэр хэн бэ? Аминэ. Түүний сүүн эхийн нэр хэн бэ? Халимэ. Түүний өвөгийн нэр хэн бэ? Абдул Муталиб. Түүний авг ахын нэр нь хэн бэ? Абу Талиб. Гэгэн элч маань хаан төрсөн бэ? Ариун Меккед. Хэзээ төрсөн бэ? Милади 571 онд. Гэгэн элчийн эцэг эх нь хизээ нас барсан бэ? Гэгэн элчийг төрөхөөс 2 сарын өмнө эцэг нь нас барсан. Харин гэгэн элчийг 6 настай байхад нь эх нь нас барсан. Хэдэн настай байхад нь түүнд элчийн үүрэг илгээгдсэн бэ? Түүнийг 40 настай байхад элчийн үүрэг илгээгдсэн. Тэрээр 23 жилийн турш гэгэн элчийн үүргээ биелүүлсэн. Гэгэн элч маань хэдэн наснда ууд болсон бэ? 63 наснда ууд болсон. Гэгэн элчийн маань бууш хаан байдаг вэ? Мединэ. Гэгэн элч маань хэдэн хүүхэдтэй бэ? 7. Охтууд нь Зейнеп, Рукие, Умму Гүлсүм, Фатима. Хөвгүүд нь Касым, Абдуллах, Ибрахим. Фатимагаас бусад бүх хүүхдүүд нь гэгэн элчийг амьд байхад нас барсан билээ. Гэгэн элчийн эхнэрүүд гэр бүл. Бидний хувьд хэн бэ? Бидний ээж, өөрөөр хэлбэл бүх мусульманчуудын эх гэсэн үг. Гэгэн элчийн анхны болон сүүлчийн эхнэрүүдийн нэр нь хэн бэ? Анхны эхнэр нь гэгэн Хатижэ, сүүлчийн эхнэр нь гэгэн Айша юм. Гэгэн элч маань хэдэн ач зээтэй байсан бэ? Гэгэн Хасан, Хүсен болон гэгэн Зейнеп, Сүкхие хэмээх зээ нартай байжээ. Эднэр хэний хүүхэд байсан бэ? Гэгэн Али болон гэгэн Фатимагийн хүүхдүүд.